Эмээ тусалцгаая. Хүй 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 хүй, та надад нэг хүслээ хэлж. Ундаа дугуй. За, дулаараа сайхан байна. Гадаа гарч ирсэн бүр гоё. За, тэгээ энэ хавиар явж байгаад бүгдээрээ нэг хүүхэд олж хүслийг биелүүлнэ. Өлзийт хорооллын хүүхэд юу хүсдгийг бүгдээрээ хамтдаа харцгаая. Өлзийт хороол нь Улаанбаатар хотын төвөөс ойролцоогоор 15-аас 20 км-ийн зайд Хан уул дүүргийн 14 дугаар хороонд байрладаг. Энд 2000 оны эхэн үеэс хүмүүс суурьшиж эхэлсэн бөгөөд анх цөөн айлтай уламжлалт гэр хорооллын хэв шинжтэй байв. Харин өнөөдрийн хэмжээнд хүн амын тоо нь 15 мянгаас 20 мянган хооронд байна. Сайн уу? Би хүүхэд хайсан биш, хүүхдүүд намайг оллоо. Та хоёр яг Өлзийт хорооллын хүүхдүүд үү? Энд яг төрсөн үү? Аа, зөө зөө. Хэн гэдэг? Энх мөнх. За, би чиний нэрийг таана за юу. Энх мөнхөө. Энх бат. Хөнгө. За, бууж өглөө инх. Учрал. Тийм үү. За, анх цогтоотойгоо учрахаараа яг юу хүснэ гэж бодсон бэ? Мэдэхгүй. За, манай учрал. Мэдэхгүй. Сая хоорондоо бараг минут ярилцлаа штэ. Хүслээ шийдсэн үү? Шийдсэн. Манай хоёр ихрийн хүсэл нь юу вэ? Ундаа дугуй. Oh my god! Та хоёр дугуйтай аж үзсэн үү? Би угмал шинэ дугуй авсан. Яг ч шинэ дугуй аваагүй байгаа. Би над ойрхон дугуй зарах уу? Та хоёр яасан дугуйгаа харсан юм уу? Алийн? Пва хөлөө байрлуул да. За, агаанд барьж гинэ саа зоволтгоо. За, окей, энийг нь авъя. Уул нь хоёр дугуйтай байсан юм байна. Тэгээ нэг дугуйгаа алдчихсан юм уу? Яагаад алдчихсан? Бид хоёр муудалцсан. Муудалцаад тэгээ би дугуйг нь унаж байсан. Тэгэхээр би уурлаад тавиад тэгээд явсан чинь тэгээд хайгаад жал нөгөөнөө тавьсан газартаа яваад очисон чинь алга болсон. Нэг айлаас асуусан чинь нэг хүүхэд аваа явж байсан гэсэн. Алт юм байна. Манай хоёр ч хоорондоо хэрэлдээд нэгнийхээ дугуйг жал руу аваа шидсэн юм уу? Энх учрал маань манай хансууд маань ийм гоё тоглоом өглөө. Гоё юм сонгожээ те. За, энэ бол юу цоожин гэсэн ш энэ чухал шүү за юу. Ахиад жалга руу шидчихвэл хүн аваа явчих штэ. Том болоод ямар хүн болох юм? А, инженер, инженер. Өө, хоёр ихэр инженер юм уу? За, манай Өлзийт хорооллынхаа маань усаа авч байна. Би нөө багасаа Наруто үзэж өссөн болохоор ер нь бол бас хүнд айгуу туслах айгуу дуртай. Эмээ тусалцгаая. Сайн уу эмээ? Эмээ гэж юу вэ? Анаа вэ штэ. За, би танд туслая. Та YouTube-ийн англи цогтой гэж мэдэхгүй нэг залуу байдаг штэ. Мэдэхгүй юу? Хөөхөн залуу байгаа. Өө, царайлаг гэж ихтэй. Тэр ингээд хүний хүсэл биелүүлдэг байхгүй юу? Хүүхдийн хүсэл биелүүлдэг. Тэгээ хааяа ингээд том хүний хүслийг биелүүлдэг. Тэгээд ингээд өнөөдөр ингээд Өлзийт хороололд ирээд тэр видеогоо хийгээ явж байгаа байхгүй юу? Би таны нэг хүслийг биелүүлвэл таны хүсэл юу вэ? Ингээд зогсож байгаа. Та надад нэг хүслээ хэлчих аа. Хөлөө л эдгэх хүсэл нь өөр ч ямар ч юм алга. Хөлөө юу за хөлөө хөлний эдгэрээсэй. За, би бол хөлөн дээр бол ингэж л туслах юм байна. Өөр бол ёстой хэцүү юм байна. Эсвэл аптек орж эм авах уу? Аа? Хөлөндөө хийх хэрэгтэй юмнуудаа авах уу? Аптек орж бас эмийг аваад. Аа, за энэс тэгвэл гурвыг авчээ. Та намайг ирсэн дээр авахуулаач гэнэ манай аптекийн хүн. Зөв шүү, зөв шүү. Өөр таны өвдгөнд чи өөр юу сайн байд юм бэ? Тийм шүү дээ, наалт нааж үзээч. Тий, өвч намдах эм ууснаас юу гаднаасаа намдаавал зүгээр. Манай ээж юунд аймар дуртай байсан юм? Вафлинд. Та юунд дуртай вэ? Баярлалаа. Анагийн хамгийн дуртай амттай. А наа чи гоё те. Таны шүд сайн юм байна те бас. Компот те. Яг компот би бол яг мэдчих яг компот. За, компот яг зулын тос зөв. Өө наа чи ёстой гоё. Та гоё зул өргөөрэй за. Бидний гоё ажил үйлсийг гоё мундаг байгаарай гэж зул өргөөрэй ана. Томоос нам, томоос нам. За, анги цогтойтой явж жижиг юм авахгүй шүү дээ юм. Дандаа томыг авна. Том хүүгийн чи дөрөв охин ирдэг гэсэн шүү дээ. Тэд нартай гоё дотроо олон ширхэгтэй нэг гоё амттай юм авчаач. Зөв нухаш ээ зөв шүү дээ эрүүл. Та айгу гоё сонголт хийлээ. А хүүхдүүд нь ирсэн юм уу? Аа эмээ та хоёрт авсан байна. Оо янзын дулаахан байж дээ. Эмээгийнх ямар гоё цэвэрхэн юм бэ. Тэг за баярлалаа. Хаа ёстой янзын. Эмээ чи өчигдөр хүүтэйгээ жоохон ам өрийгээ те. Уурандаа өнөөдөр усаа өөрөө авсан юм байна. Амьдралын утга учир юу байд юм бэ? Гэхдээ одоо эрүүл сайруул сайхан байх л хамгийн л жаргал шүү дээ. Эрүүл хүүхдүүд нь ажилтай, төрөлтэй, амьдрал нь сайхан байвал тэгэл одоо миний жаргал тэр дээ. За баярлалаа эмээ. За амжилт хүсье. За. Сайн уу? За манай хонгороо оноо хоёр хайчаа. Хишиг дөрж гээд хүүхэд авах. Суга. Ямар гоё юм бэ? Та хоёр хүслээ бод. Хүссэн юм чи биелүүлнэ юу вэ? Хүй хүй хүй. Хүй. Яаж ийнэ? Тонгоцож гин. Хүслээ олцсноо. За юу вэ хэлээд үз. 50 сая төгрөг авъя. Та хоёрт данс байгаа мó бэлнээр авах юм уу? За ATM оръё. Ойрхон ATM дагаад. Ээж харахны уралдаанд манай онон маань түрүүлж ирсэн юм байна. Манай хоёр чи хой бас улсын наадамдаас уралдаж байсан залуус байна шүү. Онон бол Төв аймгийн хүүхэд, Хонгороо эндхийн хотынхоо Улаанбаатарын хаана нэ? А Кинг Tower-а ойрхон юм байна. А тэгээ хагас бүтцээндээ наашаа ирчдэг юм уу? За морноосоо буугаад ATM орноо, дотор нь хүн байна. Одоо яг 50 мянган төгрөгөөр яг юу хийх юм бэ? Хамгийн гол хүнд яг мөнгө өгж болдог байхгүй. Тэрнгээр юу хийх нь аягүй чухал. Онон амттай юм авах юм уу? Зөв окей. Онон нэрээ том болоод ямар хүн болох юм бэ? Аа? Уяач хүн бол. Уяач хүн болно. А Төв аймгийнхаа хамгийн алдартай уяач болох уу? Тийм ээ. Хонгороо. Уяач. Бас уу. Чи одоо Улаанбаатарын хаана сурах вэ? Шинэ Монгол. За ангийнхандаа хандаж нэг үг хэлээч бас. YouTube-ээр зурагтаар гарч шээ. Амжилт хүсье. Дуртай юм аваарай гэд хоёрын хүссэн 50 мянга те. За. За амжилт хоёроо. Хонгороо болдгоо те. Аа. Эй. Оо за чү. Гоё нөө гоё. Сайн уу? Чи хэдэн настай? 11. Агаагаа харчаа тэгээд англи цагтаа явж гин гээд юу бодож ирсэн? Мөнгө л бодож ирлээ. Мөнгө л бодож ирлээ. Хамгийн гол нь чи мөнгөөрөө юу хийх юм? Нөгөө нэг хичээлээр хэрэглэх эдрийг авна. Тэгээ дугуйлан мугууландаа явж юм хум аваал. Аа тийм үү, чи юуны дугуйланд явдээ? Волейбол бүжиг хоёрт явдаг. Гэтэ энэ хавьд яг хичээлийн хэрэгсэл зардаг дэлгүүр байгаа юу? Дэнус. Наа чи юу юм? Авч номны тавиур. Ямар хөөрхөн юм. Оо чи ер нь ном унших дуртай юу? Дуртай. Орж ирээ те ингээд энийг авчих юмсан ингээд бодож байсан юм да. Англи хотодтойгоо уулзсных аваа. За хавчаараа авлаа. Хавчаараа авцсан өөр. Тэргүүн сараа. Тэнд ах нь бол балыг хайж байгаа. Номоо юу авах юм бэ? Ээлжит асуулт 3. Номоо юу өсөж байна? Юу өсөж байна? Номоо яг нөө хоёр настай болохороос яг шууд гүйцдээс харилцаандаас арай амархан орж чадахгүй л байна л да. Хичээл байна уу? Тэрнээс амар ярьдаг л та. Гэрлээ асаагаад номоо унших нь зөв үү? Бичих хэргийн юм авна гэж хэлсэн те. За тэгээд манай тэргүүн сар маань англи цогтойгоос нэг 50 мянган төгрөг өгсөн. Тэрийг нь агааганаас өгч байгаа юм шүү. За ёо. За нүгээрээс гоё дүүдээ ээжтэйгээ амттай юм аваад ороорой. За ёо. За баярлалаа. За окей. Чи ирээдүйд том болоод ямар хүн болох юм бэ? Би школны багш тэгээд нөгөө нэг гадаадаар аялаад бичлэг хийгээ хүмүүсээ тиймэрхүү хүн л болъё гэж бодож байгаа. Ваа, ямар гоё юм. Миний дүү чадах байхаа. Тэгээ чи өөрөө яг өлсөлт хороололдоо сурдаг уу? Тий. Намайг агаа нанаад нь гоё гоё юм авч дээрээ гээд юм өгсөн шүү. Анаагаараа гоё дуртай амттай юм авахуулаарай заа юу. За баяртай гिचх тийшээ. За баярлалаа. Амжилт ээж хоог саар ороо за. За баярлалаа. Баяртай.